сангаас сэтгэл болгодог. Жишээ нь өрхийн гişүүн болгоны тоогоор 500 сая төгрөгийн жижиг дунд үйлдвэрлэлийн төсөл хэрэгжүүлнэ гэхэд өөр хангай аймагт нүүцсэн Улаанбаатарас нүүцсэн айл 5 амбултай байхад 2 сая 500 сая төгрөгийн одоо буцалтгүй тийм ээ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөрөнгөөр орон нутгад очиод ажлын байртай бий болоод харин Улаанбаатарт утаа гаргаж ажилгүй байсан хүмүүс маань орон нутгад ажилтаа ажлын байртай цаашдаа нэмээ өртөг бий болгодог ийм одоо бүтц бий болох тал дээр анхаармаар байна. Ер нь Монголын зах хязгаар ер нь орон нутгч юм бол хүндрэлтэй болж шүү. Хүн амын сэргэжил бий болсон. Тэнд одоо ажил эзэнгүүдэж байна. Зарим сонгууль үеэр ярихад зарим суманд одоо ер нь засаг дарга хийчих хуулийн шаардлага хангасан хэмжээний тийм одоо боловсралтай, чадвартай, шалгалтай өгсөн тэр албаа хөтөлцөн хүртэл олдохгүй тэр тал руу явж байгаа. Тийм учраас энэ чиглэл дээр бол анхаарах зүйлтэй юм аа. Нөгөөх нь бол мэдээж хэрэг түүхэн үрстэй тэмцэхээс болдоор түүхэн үрсийг төлөхгүй байх. Тэр болсон нөхцөл бүрдүүлж хэрэгтэй байхгүй. Тэр 100% гэж ярьж байгаа. Улаанбаатар хотод хэрвээ одоо тэр 100%-ыг хийгээд асуудлыг шийдчихдэг байсан бол одоо хэлэр болсон. Дэлхийн банк намайг 96, 97, 98 онд төцсөн сайд байхад тэр 100%-ийн тухай асуудлыг ярьж байсан. Өнөөдөр тэр 100%-ийн тухай асуудлаа Дэлхийн банк ярьж байгаа. Хэрвээ шийдчих байсан бол энэ шийдчих болсон. Тэгэхээр ард түмний яриад байгаа энэ утаа бол одоо бизнес болчлаа гэдэг үнэ талаас үнэн байгаад. Нөгөө талаас нь Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн 5-6 дахь цахилгаан станц барьж байгаад эрчим хүчний бараг үнгүй өгөөд дулаанаар цахилгаанаар бүгдийг халаагаад гэрхийн гэрээ нисгэн аваачиж төслөөр үнгүй аваачиж дулаалж өгнөх юм бол Монголын бүх Улаанбаатар жигт амьдрахыг хүснэ үздэй чинь. Монгол улсын үндсэн хуулиар заагдсан хуулийн залтын дагуу Монгол улсын иргэн хаан амьдарч байгаас үл хамааран ижил төгс ирэхэдлэх ёстой. Хөдөө уулын амд амьдарч байгаа нөмөө малчин аргалаа түүгээд тий өөрөө эсхийгээ хийгээд гэрээ дулаалаад амьдарч байхад Улаанбаатарт ирсэн. Улсаас үнгүй эсхий авч гэрээ дулаалуулаад үнгүй захилгаанаар гэрээ халаадаг болдог бол энэ хуулийн зарчим агуулгаараа буруу. Тийм учраас энэ хуулийг бол бид нар агуулгаар нь нэлээсээ өөрчилж шийдэх ёстой гэж хэлж байна. Төвлөрлийг сааруулах эдийн засгийн бодлогыг бол тэгжээж энэ асуудал шийдэх. Тэрнээс мянган төгрөгийн үрс оруулагчдаар бол олон давхар асуудал бас шийдэх. Олон давхар асуудал, ажлын байр, орон нутгийн хөгжлийн асуудал, олон асуудлыг бид нар ямар шийднэ гэж байна. За баярлалаа. Хөгжлийн банкны асуудал дээр бас гişүүд нэлээд өөр байр суурь тавьсан. Хөгжлийн банкар том төсөл санхүүжүүлнэ. А эсвэл зарим гişүүдний хэлж байгаа бол жижиг одоо үйлдвэрлэлийг дэмжинэ. Жижиг бизнесийг дэмжинэ гэж. Тий, хөгжлийн банкны өөрийнх нь байгуулах гэж байгаа бол зарчим ер нь олон улсын шилдэг одоо сайн завгар нь бол улс орны өмнө тулгарчин тулгарсан шийдвэрлэх ёстой цаг хугацааны одоо юу цитнотод орсон байгаа. Хөгжил цаад бэрхшээл учруулж байгаа том төслүүдийг өөрсдөө магадгүй аль нэг банк бизнесийн эрхшгийн үүднээс одоо ашгийн үүднээс зөөлөхгүй эсвэл эрсдэлтэй гэж үзэж байгаа. Эсвэл одоо эдийн засгийн хувьд үр ашиг багатай гэж үзэж байгаа. Тэгвэл улс орны одоо хөгжил төлөвтэй шийдэх ёстой энэ том төслүүдийг одоо хэрэгжүүлэхэд шийдэх ёстой ийм одоо бүтцийг бий болголоо гэж үзэж байгаа. Өнөөхөд өдөр хөгжлийн банк бол үнэхээр Монголд хэрэгтэй. Тэгвэл хэлцүүлгийн явцад бол арилжааны хэлбэрлүүнд оруулах ч гэсэн олон санал байсан. Янз бүрийн саналуд явсан. Тэгвэл өнөөдөр улсын хурал дээр олон хоороо шийдээд батлаад гаргацсан хөгжлийн банкны хууль бол өнөөдрийн хэмжээнд одоо бидний өнөөгийн байгаа нөхцөл байдал бол тохирсон тийм сайн хууль гарчихсан гэж бодож байгаа. Гэхдээ асуудал бол өөрөө цаг хугацаа орон зайнаас хамаарч тухайн үед л үлчилдэг шүү дээ. Тэгээд цаашдаа сайжруулах, сайн болгох тийм одоо шаардлага байгаа. Тэн дээр бидний бодож исэн гол асуудал тухайлбал хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөл гүйцэтгэх удирдлага нь одоо жишээ нь ямар байх вэ? Ямар хэлбэрээр сонгох вэ? Монгол одоо хүн хичнээнээс 50% доошгүй байна гэх мэтлэнгийн олон залтуудыг бол улсын хурлын гишүүд хэлцүүлгийн явцд бол оруулж зөв зөвтэй саналууд бол батлагцаа гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр та бол эд үцэн салбарт ажиллаж байсан энэ тал дээр одоо өөрөнгөсөн байр суурьтай туршлагатай хүн. Тэгэхээр энэ жил бол одоо урд нь хийгдэх том хэмжээний төсөв бол хөрөнгө оруулалт бол тавигдсан. 7800 тэрбум төгрөгөд бол тавигдсан. Маш их хэмжээний мөнгө. Тэг энэ мөнгө одоо оны эцэст яг юу болж хөөрөх вэ? Таны манай үзэгч тавч хэлэхгүй. Тэгэхээр бид нарт урд нь нэг том алдаа байсан. Тэр нь юу гэхдээ зэрэг баахан зураг төсөвгүй. Ер нь бол бодлогоор одоо орон нутг өөрөө шийдэг хөрөнгө оруулалтуудыг яам болон улсын хурлын гишүүдийн саналаар улсын төсөлөөр хийгээ баталчихдаг. Тэгэл нөөдхөн цаг хугацааны хувь зураг төсөл судалгаа хийхээр битэл ондоо багтаж хэрэгжиж чадахгүй. Тэгээд тендер нь зарлагдаад хийгдэл намар болдог. Тэгээ барилгын ажил ихэнх нь бол цаг хугацаагаар Монгол шахаж идэвхтэй хэрэгждэг байсан. Тэгэхээр энэ жил бид нь улсын төсөв дээр ер нь хуулийн дагуу зураг төсөлтэй ийм ажил ажилбаруудыг оруулсан.
нөгөө талаар 35 тэрбум төгрөгийг сангийн сайдын мэдлэлд дараа жилийн одоо хөрөнгө оруулалтын зураг төслийг боловсруулах энэ ажил зорилж хийсэн нь бол ер нь төсөв хөрөнгө оруулалтын чиглэлээр хийсэн бас Монголын төрийн нэг том алхам гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ одоо 2011 оны хувьд төсөвлөгдсөн энэ хөрөнгө оруулалтууд бүтээн байгуулалтын ажлууд бол бүгд одоо цаг хугацаанд хийх боломжтой. Бид нар зүгээр цаашдаа шийдэх ёстой нэг асуудал бол төсвийн мөнгөөр бараа ажил үйлчлэгийг хөдөлж авч байгаа энэ асуудал дээр энэ хуулийг бид нар цаашдаа их боловсруулах тодорхой болох ажил дээр дахин сайн ажилламаар байгаа. Одоо хэрэгжиж байгаа одоогийн хүчин төрөл дөрөгийн хууль дээр бол засаж залруулах юм байгаа. Ганцхан хуулиар бүх салбарыг зохицуулна гэдэг бол хэцүү байгаад байна. Гэхдээ зэрэг энэ хуулийг одоо шаардлагатай гэж үзвэл бид нар чиглэл чиглэлээр нь тухайлбал эрүүл мэндийн салбарт хамгийн хямд үнэтэй тоног төхөөрөмжийг сонгох нь зөв буруу юу? Хамгийн хямд үнэтэй эмийг сонгох нь зөв буруу юу? Тийм ээ. Хямд өрөө гэдэг чинь ямар агуулга хамгаалах одоо салбар цагдаа хууль хяналтын байгууллага тухайлбал төрийн одоо улсын хурал одоо засгийн газрын үйл ажиллагаанд шаардлагатай техник тунд төхөөрөмжүүдийг одоо олон улсын тендер зарладаг ч юм уу эсвэл орон нутгийн тендер зарлаад тэгэл тэндээс хамгийн хямд хамгийн одоо юу гэдэг тиймүүдийн сонгох нь зөв буруу юу гэдэг дээр бид нар одоо ер нь зөв алхам хийх хэрэгтэй. Ер нь сүүлийн үед олон улсын жишиг хандлага бол дундаж зүүн гаргаад хилцүүлгийн явцад шаардлагатай олон үзүүлэлтүүдээ яриад богино хугацаанд асуудлаа шийдээд явж байгаа нь удаж удаж нэг үрдэн муутай төсөл тендер шалгаруулаад тэр нь шүүхтэр очиж болдог байна. Шүүхтэр хэдэн сар хэдэн жил авч хилцчих болдог. Энэ одоо төвхтө хөндлөлтэй асуудлуудыг бид нар хуулиар зохицуултын шийдэх хэрэгтэй маа гэж бодож байгаа. Энэ дээр би бол өнөөдөр яг ийм хууль гаргаж ингэ шийдэе гэж бүрэн бол одоо өөртөө төсөөлж хийж чадаагүй байна. А гэхдээ л нэг хуулиар бүх салбарын юм зохицуулна гэдэг бол Монголын хувьд ер нь одоо улс орны хувьд байж болох юм аа. За баярлалаа. Миний асуусан түрүүч асуулт хариулахгүй хэдэн километр замтай болох уу? Эхний одоо орон сууц таавах уу? Тийм тэгэхээр хөрөнгө оруулалтаар би тавих ёстой ажлуудыг тодорхой хэлсэн. Хөрөнгөгийн хэмжээгээр хөрөнгөгийн хэмжээгээр тавьсан бүтээн байгуулалтын ажлыг бид нар улсын хурал бол яг 40 км зам тийм орон нутгад ингэж барь гэхгүй энийг бол засгийн газар өөрөө салбарын сайд сангийн сайд хэрэг хамтарсан тушаалаар хөрөнгө оруулалтуудаа бол яг задлаж задрага болгож ингэж баталж хэрэгжүүлж байгаа. Нийслэл бол нийслэл өөрөө иргэдийн төлөөлөлтийн хурлаар одоо тэр хөрөнгө оруулалтууд орон нутгийн өөрөө шийддэг. Тэгэхээр би түрүү хэлсэн энэ 2011 он ер нь одоо сүүлийн үед болж байгаа улсын хурлын бодлого бол аль болохоор орон нутгийн өөрийнх нь эрх мэдлийг нэмэгдүүлээ. Тэр хэмжээгээр орон нутгатай бид нар бас хариуцлага тооцдог. Тэр хэсгээ нь тэрийг маань нэмэгдүүлэх гэсэн бодлоготой байгаа учраас сумын засаг даргатч мэдлэл өглөө мөнгөний аймгийн засаг дарга тодорхой хэмжээний эрх мэдлэл өглөө тэр байтугай аймгийн засаг дарга 500 саяас одоо доош хэмжээний хөрөнгө оруулалтынхаа тендер бүх зүйлийг өөрөө зарж өөрөө шалгаруулж өөрөө хэрэгжүүлдэг юм эрх мэдлүүд бид нар орон нутгад өгч байгаа. Тэгэхээр их бүтээн байгуулалтын ажил гэж бидний өмнө тулгарч байгаа их том асуудал байгаа. Их бүтээн байгуулалтын ажлыг хийх нь бол өнөөдөр Монгол улс дэлхийн одоо их олон орон олон хөрөнгө оруулагчдын анхаарлыг татж байгаа ашигт малтлуулаа борлуулах түүнийг маш богино хугацаанд баг зардлаар олон чиглэлд зах зээлийн өрсөлдөөний дунд борлуулах болцоо боломж бүрдүүлэхэд чиглэсэн хөрөнгө оруулалтуудын асуудлыг бид шийдэх ёстой. Энэ бол одоо бидний хувьд тулгарч байгаа их том том одоо чухал асуудал. Энэ одоо хөгжлийн банкны асуудлыг шийдснээр бид нар өнөөдөр энэ хөрөнгө оруулалтуудын асуудлууд дээр гүйцэтгэгч компани эзэмшигчд лиценз эзэмшигчтэй зөв одоо асуудлыг шийдэж зөв шийдвэр гаргаж чадсны үндсэндээр бол энэ асуудлыг хийх ёстой. Ер нь хөгжлийн асуудлаар бид нар бодохдоо өнөөдөр уул уурхай ашигт малтмал бол Монголын нэг удаагийн одоо тэтгэгч дэмжигч ийм л хөрөнгө оруулалт гэж бодох ёстой. Бид нар дараагийн 3-р 4-р хөгжлийн заашгүй хөгжлийг одоо бий болох чиглэлийг бол бодох ёстой. Үүн дээр одоо эхний хэлцэнд гол анхаарах ёстой юм бол малчтын асуудал. Өнөөдөр би ингээд хөдөө орон нутгад чод таньдаг мэддэг ахトゥ садны найз нөхдөд малчтай уулзаад ярихтай зэрэг за одоо ч тэг малчин хийж амьдраад чи ягтай хүүхдээ тэр таван толгой юм оюутлогод ажилч наар явуулчаад ахын ч одоо энэ хэдийн дуусгаал тэг сум руугаал орё доо эсвэл Улаанбаатар нүүнэл гэж байгаа. Яг бол малчин хүн гэдэг тэр малчин гэдэг албан тушаал өнөөдөр хүний амьдралыг сайн сайхан авч өгдөг нэмэг өртөг бий болгодог тийм болцоо боломжоор нь өнөөдөр төрийн бодлогоор дэмжиж одоо биелүүлчих шаардлагатай байна. Тухайлбал одоо малч төгсчгөө зээлийн асуудлыг бид нар цаашдаа их анхаарах ёстой. Яг л малчин хүн өнөөдөр томоохон бүс компаниудаа ижил хэмжээний хүүтэй тийм зээлийг тийм хугацаанд аваад үр ашгаараа түүнийг төлөх төр болцоо болно гэх. Малчтын авсан найдваргүй зээлүүдийг бид нар авцуудалж үзсэн. Тэгэхээр малчин хүн мотоцикл авцуудахын тулд хүүхдтэй гэр барьж авахын тулд өхийн тулд зээл аваад тэгээд түүнийг зод болоод нөгөө малынхаа гарсан түүхийг мах малаараа одоо задарч чадахгүй бүгд дөрөнд орцсон байгаад байгаа юм асуудал. Тэгэхээр малчид руу тэр чиглэлсэн асуудлыг бид нар эхний хэлцэнд онцгой анхаарах. Дараа нь мэдээж газар тариалан тэгээд шин техник технологитой үйлдвэр
тийм ээ, ажлын байрыг бий болгох. Ерөөсөө дэлхийн зах зээл дээр нүүрсний үн, алт зэсний үн унчхад Монгол улс өөрөө ямар ч одоо эдийн засгийн өөрчлөлтгүйгээр улс орноо цааш наваад явчих. Бусад хөрөнгө одоо орлогын их усруудыг бүрдүүлэх, бусад одоо хөгжлийн чиг хандлагыг бүрдүүлэх чиглэлээр их анхаарах хэрэгтэй гэж би цааш та ярьж байгаа. За баярлалаа. Энэ бол маш чухал сэдэв гэж бодож байна. Үнэхээр Монголын өргөн уулт унагт байгаа малчтыг доктортой хөгжлийн хөндлөлт зөв оруулах явдал бол тийм ээ. Ингээд бидний ярилцах хугацаа өндөрлж байна. Та одоо аврын чуулган завсарлаа, наврын чуулганы одоо наврын чуулган завсарсан энэ хооронд гүшүүд маань одоо ингээд хуулийн сургалах, оруулах хийх ажилтай байна. Таны хувьд одоо ямар ажил хөдөлж байгаа товч яриа. Тийм, ер нь өчигдөр улсын хурлын дарганы зөвлөлд оролцож бүх байнгын хороод чуулганы завсарлагын явцад хийх ёстой ажлын төлөвөө авч хэлсэн. А бүх гүшүүд орон нутгад энэ хугацаанд бас ажиллаж ирээд төлбөртэй уулзсаа. Тэгэд энэ хугацааг 4 сарын 1-ний дотор багтааж бүх хүнд улсын хурлын гүшүүд орон нутгад ажилласан байх хэрэгтэй. 4 сарын 5-нд хаврын чуулгыг эхлэхэд одоо орон нутгийн томилт айл болохоор баг байхаар ингэ зохицуул гэдэг үүргийг улсын хурлын даргын зүгээс өгсөн. А ер нь бол манайхны дотор нэг юм ойлголт байдаг. Улсын хурл завсарлал гэдэг нь улсын хурл амарчиж гэж ойлгоод байна. Тэгэхээр улсын хурл бол амардаггүй. Улсын хурлын байнгын үйл ажиллагаа явж байгаа. Ажлын хэсгүүд байнгын хороод хурлтна. А миний хувьд бол бас орж ажиллаж байгаа ажлын хэсгүүд нэлээд хэд байгаа. Байнгын хорооны зүгээс ажилд оролцох нэлээд асуудлууд байгаа. Улсын хурлын үйл ажиллагааг нэлээд тийм цогцтой, бодиттой, тийм ойлгомжтой болох үүднээс бас нэлээд зүйлүүдийг хий гэж бодож байгаа. Тухайлбал байнгын хороодын одоо асуудал дээр санал хураалтуудыг их хурл дээр хураад гшиг техник томд хөрөмж ашиглаж тийм ээ хураад хүн ингээд гараараа тоолоод тэнтэн хөглөө гэж маргаан гардаг янз бүрийн зүйл гарахгүй байх. Байнгын хороодын үйл ажиллагаа явуулж байгаа тэр тасалгаа тийм ээ танхимуудыг одоо техник хэрэгслээр тоноглох хэвлэл мэдээллийн одоо байгууллагуудын үйл ажиллагааг дэмжих тэгтээ бодиттой үнэн мэдээллийг авцуулах аль болохоор одоо тэр бодиттой үнэн зүйлсийг аль болохоор сайт их хурлын бусад одоо юунуудаас бэлээр авч болдог байх. Заавал их хурлын ордонд очиж их хурл дээр сууж байнгын хороонд орж мэдээлэл авдаг биш. Ер нь одоо телевиз үзүүлэлтүүдээс шууд авчиж болдог. Энэ үлжи халуун систем байгаа шиг рүү орулсан. Ийм зүйлүүдийг нэлээд хий гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол энэ чуулганы завсарлагын явцд бол одоо тойрогтой ажиллана. Энэ бол ягаад бид нэг ярьж байгаа нь бол тойрогт ажиллахдаа бид гүшүүд чиглэлээр өгч байгаа. Ер нь одоо бидний хилцэх ёстой, шийдвэрлэх ёстой чухал ямар ямар асуудлууд байна, орлуулж байна. Тулгуулж байгаа ямар асуудлууд байна гэдгийг бид нар бас нэлээд их судалж эхэлж, дараагийн хаврын чуулганараа бид нар одоо асуудлуудыг гол нь ач холбогдлоор нь нэлээд их дарааллуулж хилцэх зүйтэй юм шиг байр суурьтай байгаа. Ач холбогдлогүй асуудал гэж байхгүй. А гэхдээ хамгийн чухал нь чухлаас эхэлж хийхгүй болохгүй байна гэсэн. Ийм л байр суурьтай байна. Тэгээд их хурл үнэхээр их ачаалттай ажилласан. А улсын хурлын талаар хэвлэл мэдээлэл гарч байгаа мэдээллүүд аль болохоор бодиттой байх, үнэн зөв нь олсон байх тал дээр бид нэг анхаарч байгаа. Улсын хурлын бас одоо хэвлэл мэдээллийн алба гэж манайд алба байдаг. Энэ албын үйл ажиллагааг нэлээд бэхжүүлэх хэвлэл мэдээллийн алба маань одоо бусад хэвлэл мэдээллийн хэрэгслүүдтэй ойр дотн ажиллаж, их хурлынхаа хийх гэдэг ажил, хийж байгаа ажлуудын талаар бодиттой үнэн мэдээллийг хүргэх, тэдний мэдээллийг бас цаг алдахгүй өгч явах талаар сонцгой анхаарч ажиллана гэж. За баярлалаа. Манай хүлээлт орсон танд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд сэтгэл хөдлөлтэй. Баярлалаа.